Жил бүр 2-р сарын 3-ны өдөр олон улсын уран бүтээлчдийн баярын өдөр болдог бөгөөд манайд энэ баярыг 2 дахь жилдээ өргөн хүрээнд тэмдэглэж байна. Энэхүү баярын өдрийн утга учир нь яруу найрагч зохиолч, уран зураач, жүжигчин, дуучин, хөгжимчин бүжиг дэглэж, энтертейнерүүд зэрэг дэлхийд баяр хөөр, аз жаргал, амар амгалан, эв нэгдлийг авчирч, амьдралыг гэрэлтүүлж, зүрх сэтгэлийг тайтгаруулдаг бүхэл салбарын гайхамшигтай уран бүтээлчдээ хүндэлж хайрлаж, тэднээр бахархан дэмжих зорилготой юм а. Уран бүтээлчид бол хүмүүсийн амьдралын тулах баг нь болдог. Гэсэн ч энэ дэлхий тэдэн тэр бүр сайхан сэтгэлээр хандаж, аз жаргалаар хариу барьдаггүйг бид мэднэ. Үүнийг дэлхийн Монголын үе үеийн уран бүтээлчдийн түүхэн амьдрал харуулдагч тэд бидэнд давтагдажгүй уран бүтээлээ үлдээгээд явдаг. Жинхэнэ уран бүтээлчийн бүтээл төрөл бол материаллык юугаарч хэмжигдэхийн аргагүй үн цэнтэй байдгийг дэлхийн гайхамшигт уран бүтээлчид амьдрал түүхээрээ баталсан байдаг. Тэгвэл энэ жилийн олон улсын уран бүтээлчдийн өдрөөр Corporate Convention Center зохион байгуулагдах ёслол хүндлэлийн цогц арга хэмжээнд Монголын соёл урлаг утга зохиолгээд бүхий салбарын шилдэг 500 уран бүтээлч болон Оросын холбооны улс, Япон, Швед, бүгд найрамдах Хятад ард улс зэрэг олон орны уран бүтээлчид урилгаар оролцох юм а.